багш байгаа. За өнөөдрийн та бүхэнд ярих сэдв болох дээр сургалтын нээлттэй нөөц материалыг ашиглаад хэрэгжилж болох үз график дизайны технологиудыг ашигласан туршлагаасаа та бүхэндээ хуваалцах гэж байна. За нөөц материал гэдэг бол мэдээж ойлгомжтой байгаа тийм. Одоо багш нарын одоо судалгааны ажлыг цахим хэлбэрт шилжүүлэн утаг дэвсгэр цаг хугацааны хязгааргүйгээр хоорондоо солилцох, туршлага солилцох боломж байгаа. За тэгвэл өнөөдөр би энэ туршлага солилцох боломжийг хэрэглэхтүүн нь яг юу юм бэ гэдэг талаар товчхон тайлбарлана. За нөөц материал гэдэгт бол мэдээж ном сурах хүчиг, аудио ном, тэгээ зурагт ном, e-book зэрэг орох бол одоо яг хинд яг юуг харуулж байгаа юм бэ гэдгээс шалтгаалаад educational game буюу одоо тоглоомын аргууд бас энэ нөөц материалуудад ихээхэн хүчтэй орж ирж байгаа. За аж үйлдвэрийн дөрөвдүгээр хувьсгал одоо өрн жоохотой холбогдуулах энэ технологийн дэвшлиг бол дэвшил бол маш хурдтай явагдаж байгаа. За үүнийгээ дагаад бид нэр хоцроод байх биш, үүн дээр тулгуурлаж яаж одоо бид нэр одоо сургалтынхаа материалыг боловсруулах юм бэ? Яаж одоо үн төгөл нийлүүлэл алхах юм бэ гэдгийг бид нэр одоо маш бодох одоо шаардлага бид нэр тулгараад байгаа. За тэгвэл 21-р зуун технологийн хэрэглээ хэрэгцээг ямар хандлагатай яваад байгаа юм бэ гэх юм бол одоо би сурагч болон оюутан залуусынхаа жишээн дээр авч яри. За энд бол биднэрт бол хүн болон утастай, утсан дээр Facebook, Twitter, Instagram болон Snapchat одоо хүүхдүүдийн чинь царайгаа хувиргах тиймэрхүү маш олон одоо контентууд гарч ирсэн. Мөн дээрэс нь виртуал төхөөрөмжүүд дээр Xbox гэмч маш олон тоглоомын төхөөрөмжүүд байгаа. Энд дээр хүүхдүүд маш хурдан суралцаад, маш хурдан хэрэглээд үүн дээрээ тоглоомоо тоглож чадчихжээ. За тэгвэл энэ асар хурдтай хөгжиж байгаа энэ төхөөрөмжийг бид нар яагаад боловсрол руу контентийг нөрчлөд агуулгыг нөрчлөд оруулаад ирж болохгүй гэж гэдэг одоо санаан дээр тулгуурлаад энэ байгаа төхөөрөмжүүдийг ашиглаад яаж боловсролд ашиглах вэ гэдэг одоо судалгаануудыг хийж эхэлсэн. За хамгийн эхний туршилт гэх юм бол эхлээд бид нэр классрумыг ашиглаж эхэлсэн. За энэ бол мэдээж оюутнууд багштайгаа цаг 30 магадгүй 3 парын хугацаанд хамт байгаа ч гэсэн хичээлээс бусад цагаар яаж хамт байх вэ гэдэг боломжуудыг одоо нээж өгсөн одоо контент байгаа. За энд бол мэдээж багш уу сурагч уу гэдэг одоо өөрийнхөө статусыг заагаад өгчүн. За тэгээд хичээл дээр ирэхээс өмнө энэ материалыг уншаад ирээрэй гэдэг одоо даалгаврыг багш энэ дээрээ байршуулад өгчүн. За тэгснээрээ тухайн хүүхэд лаборатори дээр ирээд тухайн уншсан материалыг ашиглаад тэр лабораторыг шууд хэрэгжүүлэх гүйцэтгэх одоо боломжтой болоод эхэлж байгаа. Ингэснээрээ тухайн лабораторийн үр дүн, сургалтын чанар тодорхой хэмжээгээр ихсээд эхэлж. За энийг болохоор 15 оноос бид нэр ашиглаж эхэлсэн. За энэ дээр бол сорил нэг одоо авах хугацааг зарласан байна. Мөн хичээлд ирэхээс өмнө бид нар юу юг мэдсэн байснараа лабораторид одоо өөрийгөө бэлтгэж ирэх вэ гэдэг одоо комментуудыг одоо багш өгсөн байгаа. За үүнээс гадна хичээлээс өөрөөр яаж ашиглаж болох вэ гэхээр одоо оюутнууд маань ингээд багштайгаа face to face буюу одоо шууд ингээд тулаад харьцаад одоо өөрийгөө одоо илэрхийлэх чадамж муу ч гэдэг юм уу те. Тэгсэн мөртлөө Facebook юм social ертөнцид өөрийгөө илэрхийлэх чадвар илүү их байгаад байна. Тэгвэл энэ ч утгаараа ингээд форум буюу ярилцлага өгөхөд одоо нөгөө нэг анги дээр хаалттай байсан хүүхдүүд өөрийгөө илүү их илэрхийлээд эхэлдэг. За ингэснээр багш тухайн хүүхдтэй яаж харьцах вэ? Ямар арга барилыг хэрэглүүл илүү зүйтэй мбэ гэдэг одоо сургалтынхаа арга зүг дахиж одоо бодож эхэлдэг байна. За ингээд ийм хоёр давуу талаар бид нэр классрумыг ашиглаж үтсэн байгаа. За дараах нь болохоор Adobe Creative Cloud. За энэ болохоор Adobe-ийн за график дизайн хамаатай гэж бодож магадгүй гэхдээ энэ одоо бараг бүтэнд нь шаардлагатай болж эхэлж байгаа. Бүтээлчээр суралцах буюу одоо ингээд cloud байдлаар суралцах. За энд болохоор өөрийнхөө хийсэн одоо бүтээлийг гэрийн даалгаврыг шеэрлээд тэнд дотроос одоо дээд курсийнхэн хагч нарын ч юм уу эсвэл багш нарын ч юм уу тасвар хийгээд буцаага тухайн оюутан руу явуулахад ямар нэгэн одоо өргөтгөлийн ч юм уу те фондын ч юм уу алдаа гарахгүйгээр тухайн оюутанд буцаад ирээд энэ цикл байдлаар ирэх боломжтой одоо cloud system байна. За энэ болохоор сүүлийн жилүүдэд програм маань education талаа илүү их дэмжиж явдаг болсноос үндслээд багш болон сурагчид тэр тундаа боловсролын байгууллагуудад одоо магадгүй 10,000-аас дээш оюутан бүртгүүлсэн тохиолдол 60% өнгөөч гэх юм үү те иймэрхүү боломжуудыг нэгээд өгсөн. Энэнгээрээ яаж байгаа вэ гэхээр бид нар нөгөө нэг контент одоо програмын лиценз болон зохиогчийн эрхийг зөрчихгүйгээр яаж зөв зохистой бүтээл гаргах вэ гэдэг одоо санаагаа одоо ёс зүйтэйгээр хэрэгжүүлж эхэлж байгаа. За энэ дээр мэдээж бид нар суралцах, заах, дискашн хоорондоо ярилцах одоо бүтээлээ коннект хийгээд иргэн засварлах гэх мэт маш олон боломжуудыг одоо
олж авсан байгаа. За анх болохоор Adobe-ийн энэ cloud системээ гаргахдаа багш болон сурагчийн бүтээлч байдал болон багшийн заах харах зүг 13 хуваар нэмэгдүүлэх боломжтой гэсэн үндсэн дээрээс энэ үндсэндээ гаргаж ирээд тэгэхэд энийг хэрэгжүүлж эхэлсэн. За дараагийнх нь болохоор virtual reality. За энэ virtual reality гэдэг сая дөрөв давхарт та бүхэн танилцсан баг хүссэн орчиндөө суралцах боломж. Оюутан тухайн төхөөрөмжийг зүүгээд өөрийнхөө одоо тэр лаборатори хийсвэр орчиндөө очиод тухайн одоо лабораторийн хичээлийг өөрөө гараараа турших, тэг хооронд нь нийлүүлж эвлүүлэх юу нь болох болохгүйг нь хийсвэр орчинд одоо ингээд туршиж үзэх боломж хэлж байгаа. За энэ мэдээж тодорхой хэмжээний болон давуу талууд нь бол ойлгомжтой. Сөрөг талууд нь юу вэ гэхээр та бүхэн сая зүүж үзэж байгаад мэдсэн баг. Хараа зүүн одоо тийм хараа муутай бол яг уу дээрээс нь жоохон даралт ихтэй бол яг уу толгоо өвддөг бол яг уу энийг ингээд хит удаан зүгээд авах боломжтой юу гэх мэт одоо юм асуудлууд маш их форум байдлаар яригдчихж байгаа. За мэдээж энэ бол 2-3 цагаас дээш хэрглэж болохгүй багнаас юу хэд гэх мэт юм тавигдах шаардлагууд бол байгаа. За энийг бол үйлдвэрлэл одоо дээрээс нь тэр нөө машин механизм хүнд одоо уурын машин яаж жолоодох вэ? Нэг мэдээж яг тухайн нөхцөл дээр нь хүн болгоо очиод ах хэцүү учраас виртуал байдлаар хийх нь илүү давамгай болсон. Аялал тэгээд эрүүл мэндийн салбарт одоо хүн дээр одоо эмчилгээ хийгээд ахас илүү тэгээд виртуал байдлаар хийх юм бол илүү их туршлагачих бас боломжтой гэж үзэж байгаа. А тэр дундаа боловсрал дээр одоо виртуалын хэрэглэх байдал нь илүү их өндөр гарч эхэлж байгаа. Сүүлийн жилүүдэд За мэдээж виртуал төхөөрөмж гэж ярьж байгаа болохоос би тодорхой нэг тэр брэнд, энэ брэнд, энэ утас, тэр төхөөрөмж гэж яриагүй. Энэ дээр миний онцлж байгаа нь болохоор энэ Oculus гэдэг төхөөрөмж байгаа. Мэдээж үнийн хувьд тодорхой хэмжээ үнэтэй 400 зөвхөн одоо доор зүүжсэн төхөөрөмж нь $400 үнэтэй. А тэгээд тэр гараар мэдрэх тухайн зүйлийг барьж үзэхэд одоо хүнд мэдрэмж төрүүлэх төхөөрөмж нь бас ингээд тодорхой өөр үнэтэй болоод эхэлдэг. За энэ сүүлийн вершн болохоор энэ оны 3 сарын 20-нд одоо зарлагдсан байдаг. Энэ дээр болохоор VR gaming болон All in One гэсэн хоёр загвар шинээр зарлагдсан. За VR powered гэдэг нь болохоор мэдээж нөө нэг маш хүчин чадалтай процессор тавиад маш олон утас уяа өглаад тэ ингэж зүүх боломжтой. Энэ дээр бол мэдээж давуу тал нь нэгтрэл нь их хараа зүүн байдал одоо зургийн харагдах байдал энэ төр сайжраад эхэлж байгаа. А за нөгөөтг нь болохоор All in One гэдэг нь болохоор тухайн төхөөрөмж илүү сайжраад ямар ч утасгүй болж эхэлсэн. Надаа дараагийн зүг. Тэр цаатлын хэлбэр дээр харагдчих. Ингэснээр яаж ийнэ гэхээр одоо энэ төхөөрөмж маань ингээд тодорхой нэг 3 метрийн радиус дотор ажилладаг байсан бол энэ цаатлын утасгүй болж эхэлснээр одоо нөгөө нэг өөрийнхөө илүү шинжилээд боловсронгуй болж эхэлсэн ба. Ингэснээр ашиглах боломж нь илүү их өргөн цар хүрээтэй болж эхэлж байгаа гэсэн үг. Зя За бид нар болохоор энэ төхөөрөмжөнд тулгуулаад 14 оноос эхлээд судалгаа хийж эхэлсэн. За судалгаа хийхдээ бид нар яг юун дээр тулгуурлаж судалгаа хийх вэ? За гол объект нь юу аах вэ? Бид нар өөртөө дизайны хүмүүс ингээд янз бүрийн судалгаа даах бид нарт одоо тийм цаг байхгүйсэн. Тэгэхээр бид нар хамгийн гол бид нар тулгумдаад байгаа асуудал нь соёлын үеийн асуудал юм а гэж үзээд одоо устж үгүй болсон байшин балгасыг одоо сэргийн засварлах нь гэдгээрээ бид нар хамгийн ихний контент барьж аваад 15 онд хийж дуусгасан ажил байгаа. Цогтын цагаан орд ингээд энд болохоор бид нар боловсролоос гадна аял жуулчлалын салбарыг давхар хөгжүүлэх зорилготойгоор виртуал музей хийсэн. За энийг болохоор вебд суурилсан виртуал музей гэдэг. Вебд гол контент нь байж гин. А хэрвээ та Монгол улсад ирээд тухайн газар нь ирэхэд балгас биш одоо ингээд павильон зассан тухайн одоо VR төхөөрөмжийг зүгээр тухайн орчинд нь очисон мэт одоо магадгүй энэ дотор нь цогт тайж нь яваад артлан тайч чигсэн яваад те хоорондоо ингээд яриа өрнүүлэх ч юм уу иймэрхүү сонирхолтой байдлаар хийвэл яасан бэ гэдэг санаан дээр буцааж аваар хийжсэн. А 17 онд болохоор энийгээ бид нэр хэрэглэгчийн арай өөрчилж үзээд 9-р ангийн хүүхдүүдэд хүүхдийн сурах хүчтэй тулгуурлан халах голын даа ингээд сая би доор та бүхэнд үзүүлсэн байгаа. Халах голын даа ингээд одоо энэ шин цэргийн музейн судалгаан дээр үндэслээ шинээр бид нар музей гаргаж эхэлсэн байгаа. За энэ болохоор ETB-ийн төсөл болон одоо төслүүдэд дэмжигдээд тодорхой хэмжээний санхүүжилт авсан. Үүнээсээ шалтгаалаад өөрийнхөө төхөөрөмжийг бас худалдаж авсан байгаа. За би бол сая баахан төхөөрөмж яриад байсан. Одоо ямар бас өөр боломж байна вэ гэхээр хүн болгонд гар. За тэгээд 16 оноос эхлээд YouTube
3-6 видео буюу VR видеог дэмжиж эхэлдэг болсноос хамаарат Samsung Gear буюу гар утсан дээр VR гэдэг зүйл яригдчих эхэлсэн. За үүн дээрээс үндэслээд бид нар 16 хоноос гар утсан суурилсан виртуал мүзей буюу одоо нэг гар утсаар яаж үзэж болох юм бэ? Одоо магадгүй хүн болгон тэр $400 төлөө төхөөрөмж авах боломжгүй учраас одоо хүний хэрэглэн дээр суурилж яаж харуулах боломжтой вэ гэдгийг бид нар судалж эхэлсэн байна. За тэгээд судалгааны явцад болохоор мэдээж тухайн төхөөрөмжн дээр харж байгаа шиг тод нарийн дүрслэлтэй бол гарч чадаагүй ч гэсэн бид нар тухайн одоо моделийг дахин загварчилж яаж аль болох бодтой харагдуулах вэ гэдэг тал дээр илүү их анхаарч ажиллаж эхэлсэн гэсэн байгаа. За үүний дараагаар болохоор VR, AR гэж яригдсны дараагаар HoloLens гэдэг төхөөрөмж одоо технологи 2 сарын 24-нд сая нээлттэй хийсэн. За энэ юу вэ гэхээр virtual reality буюу миний сайн ярьсан технологиор augmented reality гэдэг өмнө гарсан байсан технологиг нийлүүлээд mixed буюу холилтсан reality гэдэг HoloLens-ийг за Microsoft Lens бид нарт танилцуулсан байна. За энэнгээрээ яах боломжтой болж ийнвэ гэхээр дараагийн зэрэг. Одоо энэ төхөөрөмж нь болохоор битүү ийм бокс биш урдуур ам шилэн одоо юм хаалт шилшиг болоод эхэлж байна. Инснэрээ яах вэ гэхээр хоёр хүн хоорондоо зогсож байгаад тухайн шил дээрээ коннектлоод одоо магадгүй мэс заслын ажиллаж байгаа юм уу те ингээд хоорондоо харилцаа тэрийг ингээд солилцоод хоорондоо ингэж мэдээллийг дамжуулж одоо ингэж бүтээл гаргах үр дүнд хүрэх боломжтой болж гиснэр одоо ингээд давуу талтай болж байгаа. За тэгээд цаашдаа технологийн чиг хандлага болон үүн дээр суурилсан одоо зүйлсүүд яаж өөрчлөгдөх вэ гэхээр өмнө нь болохоор Kinect гэдэг нэг тустай зүйл байсан, VR гэдэг нэг тустай зүйл, AR гэдэг нэг тустай зүйл байсан бол сүүлийн жилүүдэд энэ бүгдийг нэгтгэсэн нэг төхөөрөмжүүд гарч ирэх хандлагууд айгүй их олон болоод ирсэн. Тэгэхээр бид нар яаж хийв гэхээр ирээдүйн магадгүй 10 юм уу 20 жилийн дараа яаж өөрчлөгдөх вэ гэдэг дээр тулхурлаж контентуудыг гаргаж ирэх шаардлагатай болж эхэлж байгаа гэсэн үг. За. За бид нар яг энэ дарааллаар процедураар одоо саний технологиуд дээр одоо харьцаж судалгаа хийдэг ба эхлээд яг юу үзүүлэх вэ гэдгийг маш тодорхой болгодог. Одоо магадгүй та нараас бид нарт одоо санал ирэх юм бол судалгааны хэсэг дээр одоо гэмт хэрэгтэй илрүүлэх чинь юм уу те ийм байх юм бол судалгааны хэсэг дээрээ тавиад дараа нь тэрийгээ яаж үзүүлэх бэ? 3D-гээр үзүүлэх юм уу? Видеогоор үзүүлэх юм уу? Тэрийг график боловсруулалт болгоод үүний дараагаар юугаар үзүүлэх вэ гэдгийг тодорхойлдог. Юугаар үзүүлэх вэ гэдгээ тодорхойлсны дараа тэр төхөөрөмжн дээр бид нар гаргахын тулд маш нэвтэршилтэй гаргахын тулд инжайн буюу хөрвүүлэлтүүд тэнд явагдчихдаг. За үүний дараа хэрэглэгчэд өхөрөөд хэрэглэгчээс ямар нэгэн гомд санал ирэх юм бол тэрийгэ бутагаад ингээд засварлах байдалтайгаар ийм цикл хөдөлгөөнтэй явагддаг байгаа. За. За энд болохоор тээр бид нарын гар утсан дээр суурилсан одоо виртуал мөсийн модулууд явагдчихээн. Гар утсны одоо хамгийн одоо ерөнхий боловсрол сургуулийн хамгийн одоо гар утастай хүүхдийг авч үзэх юм бол хамгийн одоо модель доогуур утсан дээр энэ ажиллахаар бол яах вэ гэдгийг бид нэр тооцоолж иж одоо контентө боловсруулдаг. Ингийн тулд мэдээж хүчин чадал маш бага утсан дээр ажилдаг байх хэрэгтэй байх юм бол багтаамж бага хэрэгтэй. Тэгсэн мөртлөө гоёор харагдах хэрэгтэй. Энэ хоёрыг хооронд нь хослуулахын тулд бид нэр одоо гейм инжайнуудыг ашиглаад хийдэг байгаа. За тэгвэл инжайн гэдэг дээр болохоор дэлхийн нийтээр ашиглаж байгаа хоёр одоо гол тоолох инжайнууд байгаа. Unity болон Unreal гэдэг инжайн. Энэ маань 3D төр график боловсруулалтыг төхөөрөмжтэй холбож байгаа одоо гол инжайн байгаа. Энэ инжайн маань бидний нэг хүүхдүүдийн өдр болгон тоглоод хүүхдүүдээс салгаж авч чадахгүй байгаа гэдэг тэр Dota, PUBG гэж өдр болгон одоо сошиал ертөнцөөр яриад байгаа. Тэр тоглоомуудыг хийсэн инжайн. Тэр ч утгаараа энэ инжайн дээр хийсэн ата контентууд илүү боловсронгуй хүүхдүүд их сонирхох хандлагатай болоод эхэлж байгаа. За. За тэгэхээр бид нар түүх гэж ярьснараа дахиад түүх ярьчих. Түүхийг унших, түүхийг зургаар харах, эсвэл баримтат кино үзээд түүхийг хараад сонсохоос илүүтэйгээр тухайн одоо төхөөрөмжийг ашигласнараа илүү их нөө сэтгэл төрүүлээд тухайн хүүхэд тухайн орчин дотор бүтээлчээр ажиллах боломжийг илүү их нэмэгдүүлснээрээ тухайн одоо хүүхдэд үлдэх одоо мэдлэг нь илүү удаашаад тогтцтой болоод эхэлтгээ гэсэн үг. За энэ болохоор нөө утсан дээр хийснийгээ бид нэр бас веб цуурилсан болгоод хийсэн байна. Одоо магадгүй хүүхэд болгон үзэхээс илүүгээр бас нөө 2-3 цаг үзэх хугацаанд өнгөрсөн тохиолдолд
вебд ороод ч юм уу те аппликейшнэрээ цааш зүгээр унших байдлаар явахаар бол яах вэ гэдгийг бид нар бас тооцоолж үзсэн багт. За. За үүнээс гадна болохоор бид нар одоо хүмүүсийн өдөр тутмын хэрэглэн дээр тулгуурлаад одоо замын цагдаа болон бусад одоо яам одоо агентлагуудтай хамтарч ажилладаг байгаа. За үүн дээрээ судалгааны үр дүнд одоо хамгийн тулгумдаад байгаа асуудал нь юу вэ? Энийг одоо хэрэглэгч нь хэн бэ гэдгийг одоо судалгаагаар харж үзээд үүнд тохируулсан контентуудыг бэлддэг. За энд болохоор бид нарын 16 онд хийсэн IPTV-д одоо хүн болгоо Univision болон Sky Media ашиглаж байгаа IPTV-д суурилсан одоо багчуудын үүдэх замын хөтөлбөрийн дүрмийг бид нар контент болгон гаргасан байгаа. За энэ яаж байгаа вэ гэхээр тухайн IPTV дотор ороод хүүхэд өөрийн нэрээ бүртгүүлээд өөрийн одоо юм хайртай дүр үүсгээд дүрээ хувцлаад нэр өгөөд тэгэд үүнийхээ дагуу замын хөтөлбөрийн одоо үндсэн анхан шатны мэдлэгийг ойлгож авах юм. А контентийг бэлдсэн байгаа. За үүн дээр болохоор бид нар 3 ангийн анимашн хийж гүйцэтгсэн. Доор 4 давхарт одоо анимашн гарч байгаа. За үүгээрээ яаж ийнвэ гэхээр бага насны хүүхдүүдийн замын хөдөлгөөнд одоо өртөх, эрсдэх одоо нэг эрсдлийн том маш өндөр болж исэн учраас үүнийг багасгахын тулд яаж сонирхолтой аргаар хүүхдүүдэд маш хурдан хүртээмжтэй энэ мэдлийг олох вэ гэдэг асуудал үүссэн. За үүн дээрээс бид нар болохоор юм хүүхдэд зориулсан хүүхдийн одоо бүтээлч байдлыг одоо нэмэгдүүлсэн юм контент гаргаа мөн хүүхдийн одоо хүүхэлдэй кино үзэх тэр сэтгэлдээр нь тулгуурлаад хүүхэлдэй кино хийгээд энэ болно энэ болохгүй гэдгийг одоо харуулсан хүүхэлдэй кино хийе гэж ярьсан байгаа. За мөн одоо үдийн цаг хөтөлбөр гэж яригддаг хүүхдийн хоол тэжээлийн одоо зохистой хэрэглээ гэдэг үүднээс одоо боловсрол соёлын шинжилгээ ухааны яамтай хамтран бид нэр 5 ангийн хүүхэлдэй кино хийж гүйцэтгсэн байгаа. За иймэрхүү байдлаар та нарт одоо ямар асуудал байна те үүнийг бид нэр ингээд маш зөв технологийн зөв шийдэлтэйгээр гаргаж ирээ зөв хэрэглэгчтэн тулгуурлахаар ингэж одоо боловсруулах бүрэн боломжтой болоод эхэлж байна гэдэгт танартуулахад таатай байна. За ингээд анхаарал хандуулсан баярлалаа.